Арын хар модчиг сайхан ир явсан юм да манай балбар. Цог золбооно магнайд нэг хэрэлдсэн тэрүүний явдал суудал дунд олон ч хүүхэн үргэцсэн. Өөрснөө гүйж ирж зуурхан амраглаад хаацахдаа зүрхэндэн цус шүрэх гүн шарахтай хозорсон олоон. Нял хүүхдээ нөхөрдөн хайчхууд балбарыг дагаад хот хүрээс илгүүдсэн сар болоод харж явсан хүүхэн чи би. Уяйхүү. Балбар гэж ийм нэгэн хүүхний тэнгэртэй ажигэхүү өдөж хоргоох юм бол ямар ч хүүхэн нэг хэсэгтэн ман сурж толгой нэрэгдэг. Балбар энүүндэн бардам ихэрхэг байсан цаг бий. Сэргээс ирсэн залуу нэг хэсэг божигнуулж, айлын охид чарлуулж, арх сархатад дэвэрж, нохой шуугуулж, зодон цохонч хийж, баахан сагаж байгаад намждаг. Удалгүй хүн төрхөндөө орж, авгаавч амьдралын мөрхөдөг. Тэрний л адил балбар охид хүүхнүүдийн зүрх сэтгэлд хорхой хүргэн гой нэр байж нас 30 гараад ирэхин үед явдал суудлан төвширч өөрөөсөн үе молдорсон залуу охин авч сууснаар үлгэр амар сайхандаа жаргалаа. Нэгэн үе балбарт эхнэрэн алдаж сэтгэлийн хулгайлуулж явсан эрчүүд архиуж хорслон тайлахтаа чи балбарыг дагсан жингэрийн нохтын дунд сүүлийн шаргуунуулан яаж явлаа? Зүрхэнд минь хутаг шахаас цаагуур сэтгэлийг минь урж сээжний мах барж байлуу. Тэмээ туйлаад тэнгэрт гарахгүй. Борнтогны чинь үзүүрт миний гар байгаа шүү. Ойлгов? Гэж агсан цус нулимсыг гоожуулж нус нүжтэй хутгах хэнүүхэнд байж. Арх хорсол хоёртон ухаанан ууж дуусан эрчүүд нэг өдөр сэргэхдээ хэдэн хүүхдийнх нь өрөвдөлтэй харнууд харагдахад жолоогоон татаж амьдрал ахуйгаан өөд татаж эхэлдэг байлаа. Тэгвч эхнэрийнхэн айж бүртэлцэх нүдний тэр бүр харцны гүнд балбарын асаагаад орхисон цуучлыг олж үзмэгт тачаадан бахарддаг. Хүмхийгэн цус шүртэл зууж 13-га үеийн мурталтар ножигнуулан байдаг болжээ. 18-та сэвгэр олж өөртөлсөн балбар тогсууж хүн шиг амьдарч эхэллээ. Хаяахан зүүд зэрэглээ шиг юм бодолд нь орж ирэхэд гэн хүүхнүүд гэдэг мөнч зойлгийн бүх зүрхтэй болсон шүү. Хөх алга болтлон балбуулж хаад доголн нулимстай юм гүйгээд ирдгсэн гэсэн ихэрхүү юм бодлоо. Суузал бадарсан балбарын нүдний доогуур хялгсан нарийн үржлээ сууж шанаанд нь үл мэдэхэн буурл орж явсан ч балбар мөн чанараа алдаагүй. Өнөөх цуутай балбар хэвээр байсаар атал нэр төрийн 3 үед болмоор муухай юм болжээ. Тэдний суманд ширвэ хар сахалтай булчин шүрмсэн зангирсан залуухан хар мочиг чирэг шулуун заата ер нь тулгаа заан шиг морилжээ. Айлын авгаа хүүхэн 18-та хонгор охидын адал явдал цэг тавьж баймааж олж явсан эхнэр нь тэр сайхан эрээг дагаад гайнарч өгчээ. Эхнэрийг маллаж чадахгүй мó нуусгай банд байсан бол тиймч сүртэй юм биш л дээ. Балбар бол уг нь балбар шүү дээ. Юун эхнэрээ хүнд алдаад өгөр царайлж өвдгөөн тэрч хэвдэх балбараас өөрхөн байсан бол сэтгэл санаагаар үхэж орж гарсан зовлонгон тоочж суух байсан биз. Майнер тэгж арайч хойш сууж доош малтахааргүй гониггүй эртул гадна талдан сүрхий өнгөлөг хэвээр л байлаа. Нэгэн үе балбар технэрэн тавьж туужхууд сөртнөн сүнэж явсан эрчүүд
хийх ажилтай болж. За хангар минь. Хүний юм хулгайлах ямар байна та? Өөрийнхөөгөө алдах бөөрч муухай байд. Тийм үү? Манай балбар тэр бүхэнд өвдөхгүй. Энэ үнэ зүрхний оронд чинь одоо атга хайртай хар чулуу байгаа юм чинь. За үгүй байлгууд чулуу байсан бол яалаа гэж аваад иртэ авгаа хөөхнүүд энэ үнэ хойноос шагаага молтортол гүйвэж. Наатхыг чинь угаахта домч авгаа шившлэх хийчихсэн юм уу? Тийм үү? Гая. Тэмгэн. Дандаа даам гарч байна гэж юу юу байхав та? Хорвоо гэдэг өгснөө авч өгөө аваагаан тэнцүүлж байдаг нь жам юм чинь. Хөөрхим үү балбар минь. За ийм нартай сайхан өдөр бас ирдэг юм байжээ. Одоо чамайг гойлогчин айлэсвэл аригч болж өмд хамтандан шээж тамтхан цайхыг үзвэл амьдралд хоргодоод байх юм алах уу? Балбар гэж хүрлээр цутгачсан аятай үнэн дүнчгэр. Царай нь ховсгийж ан гэж барьцалдсангүй шарлахж хорлохж үг сөрсөн чгүй. Даяхва. Цагаям цагтаа сайхан гэж. Өдөр хоног тэмэнжингийн цугаа шиг алгуур айжимхан боловч нэг бурамтгаар хөдлөн улирсаар 2 оны хөтлөм. Нэг өглөө эхнэр нь ороод ирсэн балбар баярлан хашгирсан ч үгүй, уурлаж самансан ч үгүй. Эрчүүд сахал дорон мушилцаж нэгэн цагт балбарыг дагаж эрэгэн алдан нүгэл хурааж авсан хөөхнүүд хэл амаан билүүтэж байлаа. Гэхдээ энэ одоо ямар нүрээрээ эргэж ирдэг байна? Ичих нүүрэнтэй элэг наасан амьтан. Хөөрхим үү балбар энэ 2 жил шар махтайгаа хатсан та. Хатгаар барах уу? Цугтаа нүгэл хурааж авсан болохоор харахаас өрөвдөөд байсан. Гэхдээ манай хар байсан бол үдийч мөчийн санжуулна та. Балбар тэхгүй. Цаадах чинь өөр хүн. Эр хүн шиг эр хүн. Бүсгүй хүний зүрхэнд алсан хайрын гал угаасан ийм нөөлөг халуун уучламтай зөөлөн байдаг юм. Балбарт жолоогоон цул бураан тавьж үнэн алдаж явсан хүүхнүүдж хэнэнж тэр хэр халдаасангүй. Амьдралаа гэдэг далай шиг юм да. Баянч зах хязгааргүй ч юм. Барьцалдмаар зүгээр л гүндэн үйж орхимоор аймаар юм. Ямар ч жаата аавын хүү амьдралын хөлөг дээр шатрын хүү нүүх шиг нүүх суух идэх урагшлах нь хэмжээтэй.